Гадуур бол одоо намайг бол гэхээсээ илүү хүний нэг харнаа л гэдэг ийм л уур амьсгал судалгаанууд бүгд л ингэж явж байсан. Өнөөдөр харамсалтай судалгааны байгууллагууд маань хүртэл урьдчилсан байдлаар таамаглал дэвшүүлж Монгол ардын намайг үнэмлэхүй ялна гэдэг ийм барометр гэдэг ийм юмнуудаа хүртэл гаргасан. За би Дархан уул аймгийн 19 дугаар тойрогт нэр дэвшсэн. Дархан уул аймагт үндсэндээ яг сонгуулийн өгөгдсөн хуулийн хугацаанд 20 хоног бол тасралтгүй ажилласан. Энэ хугацаанд бол үнэхээр ард иргэдийн уулзалтын одоо бүх тоймууд, бүх уулзалтууд бол хадгалагдаж, бишигдэж, баримтжигдсан байгаа. Энэ дээр л ард иргэдийн хандлт, ард иргэдийн бухимдал, ард иргэдийн хүлээлт, ард иргэдийн өнөөдрийн төр засаг, өнөөдрийн үүссэн байгаа тогтолцооны үр дүн явцд бол ямар ч одоо сэтгэл дундуур байгаагаа бүгд илэрхийлсэн. Ийм л одоо байдалтай би нүүр тулж явсан. Ард иргэдэд үнэхээр их сайн дэмжиж байсан. Өрсөлдөгч намууд маань ч гэсэн үндсэндээ намайг бол нэгээр гэдэг байр суурин дээр л хүлээн зөвшөөрсөн байсан. За ийм байр суурин дээрээс сонгуул болсон, сонгуулийн өдөр ч гэсэн ард иргэдтэй удамжинд тааралдаад алхаад явж байхад бол хүмүүс бол их өөр хандлттай байсан. Одоо энийг ч гэсэн та бүхэн бас энэ хэвлэл мэдээлэл олон нийтийн сүлжээний ачаар бол илэрхнээ хардаг болсон. Олон нийт ч гэсэн ямар хүлээлттэй байсан гэдэг нь илэрхийлэгдэж байгаа. Өнөөдрийг ч гэсэн хүртэл. Тэгээ одоо энэ нөхцөл байдал дээрээс бид нар бол одоо бүгдээрээ хэдий хуулиндаа бие даагч гэдэг маань тус тусдаа нэр дэвшигч нар боловч бид нар бас хуулинд болох боломжоор үзэл санаа, үзэл бодол, зориг, мөрийн хөтөлбөрөөр нэгдсэн юм хүмүүс байсан. Эннийхэн дагуу бид нар энэ сонгуульд оролцсон. Харамсалтай нь бол яг ганц бие даагч нар дээр сонгуулийн машинд байхгүй таслал орногийн ийм шин огт хөндлөнгөөс формат орж ирсэн. Сонгуулийн машинд ийм формат байхгүйг сонгуулийн ерхий орооны дарга Содон Цэрэнгуй сонгуулийн дүн зарлахынхаа өмнөхөн хэлж ирсэн. Сонгуул нэг форматтай. Сонгуулийн энэ тоонууд бүгд. Өөрөөр хэлбэл энэ өөр форматаар буюу цэг таслалаар ялгардаггүй ганц ийм тоол явагддаг, ийм тоо тавигддаг ийм формат. Та нар анзаарвал одоо бид нар энэ бэлдсэн байгаа материалууд дээр зөвхөн бие даагч нар дээр ганцхан энэ таслалууд гарч ирж байгаа. За эхний слайдн дээр би бол ингээд бүх нэрүүд гарч ирэхэд миний нэр бол бүр огт байхгүй болж байгаа. Эхний саналууд ингээд гараад ирэхэд би огт байхгүй байжсанаа гівгэнт би ингэж гарч ирж байгаа. Гарч ирэхдээ би 1-р 7311-тэй та бүхэн харж байгаа гарч ирж байгаа. Тэгэхэд надаас их байгаа 11652, 10904 гэсэн дараа дараагийн хүмүүсээс би бүр 1-р нь ороод ирж байгаа. Энэ юу гэсэн үг вэ гэхээр тооцооллын цэвэр хөндлөнгөөс зүгээр энгийн Excel програмаар орж ирж байгаа хөндлөнгийн зүгээр хакер ажиллагаа. За энийг одоо зөв калькуляцаар би та бүхэнд үзүүлье. Энэ таслал бол байхгүй байгаа уг нь бол. Гэтэл одоо 14622 гэдэг санал авснаар 1-р орж байгаа болохоор 1-р бичигчээд байгаа. Энийг зүгээр энгийнээр шууд 2 туваахаар 7 гэсэн таслалтаагаар гарч ирдэг. Excel програмын калькуляц. 7 таслал 311 буюу 7311 гэж зөвхөн Excel програмын тооны машины юун дээр ингэж гарч ирдэг. Сонгуулийн машин маань энэ дээр алдаа заачиж байгаа. Гэхдээ нэгэнтээ 14622 болохоор намайг энэ сонгуулийн машин бол 1-р нь тавьчихад байгаа. Хакер ажиллагаагаар энийг голоор нь хуваагаад 7311 болгочихж байгаа. Хүний нүдэнд харагдах байдлын. За энэ хооронд ойролцоогоор 15 минут шаардлагаж байгаа. За ингээд энэ дэлгэц өөрчлөгдөд та бүхэн мэдж байгаа. Сонгуулийн ерхий орон шууд дамжуулж байгаа дэлгэц өөрчлөгдөд дараа дараагийн тойрогод гараа явдаг. За ингээд гарч явж байгаад дараагаар нь төгсгөл дээрээ нөгөө тасал маань алга болоод цаашдахын сонгуулийн саналууд нэмэгдэж явж байгаад 15242-оор би 4-р байранд орж ирж байгаа. Юу гэсэн үг вэ гэхээр 7311 маань 14622 маань хуваагдаад миний 7311 санал иргэдийн санал алдагдчихж байгаа. Тэгэхээр миний нийт санал бол одоо эцсийн дүнгээрээ бол 24000 буюу
нэгдүгээр бичигдэх хэмжээнд болж байгаа. А миний алдагдж байгаа 7311 санал бол энэ хүмүүс рүү шингэж орж байгаа. Ягаад гэвэл эцсийн дүнгээрээ энэ мөрөх ёстой байхгүй юу? Энэ хугацаанд нөгөө хөндлөнгөөс орж ирж байгаа хүмүүс маань л энийг зохион байгуулж боловсруулж хийж байгаа. А энийг магадгүй өөр бие даагч нар өөр намынхан шингээх болно. А гэхдээ өнөөдөр хэн ирэх барьж байгаа вэ? Өнөөдөр хэн тэр сервер сонгуулийн ерөнхий орон дээр байгаа сервер рүү хандах бүрэн эрх нь байгаа билээ. Хинт тийм бүрэн эрх байгаа вэ? Та бүхэн бодцгоо. Тэгэхээр энэ сонгуулийн дүнг авсан энэ эрхмүүд дээр л хардах хүндэслэл ингэж гарч ирж байгаа. Даа ялангуяа улаар нь тэмцэж янз янзаар хувийн дайралтуудыг хийх ажлыг зохион байгуулж исэн анх нэр дэвшиж байгаа манын тэр залуу цүнх баригчул даа ялангуяа маш их аюултай харагдаж байгаа. Урд өмнө бас нэг хэдэнтэй сонгогдсон энэ бас нэг магадгүй бас нэг цочроо гарцсан энэ манын бусад нөгөө хоёр гишүүнд нь би бас хардлага гайгүй байгаа. Яг л манай судалгаануудаар энэ аль аль нь гайгүй гараад исэн. Гарчхаар байсан. Жавхланч тэр Батөмөрөнч тэр хамгийн их хэмзэг, хамгийн их санд руу нам дотроо зөрчтөд гадуурч хамгийн их бодлуулж явсан хүн бол тэр залуу цүнхч юм. Тэгэхээр энэ саналууд бол ийшээгээ шингэх буюу ман руу шингэнэ. Энэ авж байгаа саналууд. За энийг ганцхан би байр сууриа илэрхийлж гин гэж бодох хэрэггүй. Яагаад гэвэл энэ бүх Монгол улсын 29 тойргууд дээр нэр дэвшиж байгаа хамгийн өндөр рейтингтэй олон нийтийн судалгаагаар магадaltaй байсан бүх бие даагч нар дээр давтагдж байгаа. Хаа уул дүүргийг гаргаад ирэл та. За хаа уул дүүрэг дээр та бүхэн ингээ хар. Хаа уул дүүрэг дээр харах юм бол бас л мөн л адил Бат оргил дээр таслал гарч ирж байгаа. Номтой баяр дээр таслал гарч ирж байгаа. За Эрхэнбаатар дээр таслал гарч ирж байгаа. Тэр 2935 гээд Солмон дээр бас таслал гарч ирж байгаа. 2424 гээд. За энэ таслалууд бол энэ хар машинд байхгүй. Та бүхэн энийг итгээрэй. Энэ өөрсдөө та нар асуугаараа сонгуулийн ерөнхий орнд энэ тоон дээр чинь таслаар энэ таслал гарснараа алдаа зааж ийн гэж өөрсдөө тайлбарлаж та бүхэн харсан баг өчигдрийн хэвлийн баг хурлаар нь сонгуулийн ерөнхий орны ажилтнууд энэ таслал гэдэг нь өөрөө алдаа мөн. Яагаад гэвэл энэ чинь хуваалтын калькуляцанд оруулсан болохоор хүссэн үсээгүй цаанаасаа тасалтаа гарч ирэхээр алдаа заагаад тасалтаа гараад ирж байгаа. Энийг тийм хурдан арилгах таслыг арилгах тийм боломж нь байхгүй. Энийг тодорхой хугацаа өнгөржөөж арилж байгаа. А тэгээ эцсийн дүнгууд бол бүгд таслалгүй болчихно. А наан нь бол энийг хуваагаад хүмүүсийн саналыг авчиж байгаа. Өнөөдөр яг энэ таслуудыг дандаа бие даагч нар дээр хийсэн байгаа. Та нар харж болно. Энэ одоо дунд говийг хар. Бие даагч нөө наран цастаа гэсний соёмд энэ залуу бол ард иргэдийн санал асуулгаар бас л нэгдүгээрт яваад ийна л гэсэн залуу. Энэ залуугийн 3 тасалтай 5552 болж байгаа харж байгаа баг. Бусдууд нь нэг ч хүмүүс тасалгүй. Энэ хүнийх юу гэсэн үг вэ гэхээр 7104 л гэсэн үг. Юу гэсэн үг вэ гэхээр нэгд байна л гэсэн үг. Та бүхэн харж байгаа энэ слайдуудыг. Энэ бүх баримтуудыг энэ гарсан юмнууд бол энэ бол зохиомжтой бичлэлт юм уу, фотошоп биш. Та бүхэн харж байгаа. Энэ бол тэгсэндээ сонгуулийн ерөнхий орооны пэйжн дээр байж байгаа яг дамжуултууд. За Төв аймагт та бүхэн хар. Дорж бүрүүгээ залуу. 9 таслалтай 647 гэсэн бүртлээс манай 13 мянган хүнээс дээгүүр байгааз. Энэ юу гэсэн үг гэхээр машин бол яг зөв бодоод энийг нэгдүгээрт гаргаж байгаа. Яг бол энэ хоёр дүржүүлэхээр 19000 тий 19294 болчихж байгаа. 19294 болохоор энэ нэгдүгээрт орж ирж байгаа 13000-аас дээгүүр. А голоор нь хувааж байгаа болохоор тасалтай болоод нэгд үлдчихэж байгаа. За энэ Баянгол дүүрэгд бие дааж исэн галин дэвгээ залуу та бүхэн харж байгаа. Энэ хүн бас нэгдүгээрт ороод ирсэн байгааз 9704-тэй байж 18000 17200-аас дээгүүр байгааз ягаад гэвэл энэ үнийх 19408 19408 болохоор энэ хүн машин яг зөв уншаад хүссэн үсээгүй дээр нэгдүгээр тавьчихж байгаа. А энийг голоор нь хуваагаад зүгээр ингээд тасалтай болгож байгаа. Хуваацсан болохоор Excel програм шууд хөндлөнгөөс нь орж гараар энийг шивж оруулж байгаа. За энэ бол мэдээж хэрэг туйлын эрх мэдэл серверт халдаж болж байгаа ийм хөндлөнгийн үйл ажиллагаа. Энэ бол өөрөө эргээд энэ сонгуулийн хар машин дээр, хард дискэн дээр улам мөрн яг энэ цаг минут энэ тойргийн хорооны саналуу задарж явах үеийн бүх юмтай дүүцэж яг бодтойгоор
уул мөрн үлдэнэ, батлагчна. А зүгээр энийг бол өнөөдрийн хууль эрх зүйн хүрээнд бол тагнуулын ерөнхий газар шалгах үүрэгтэй. А тагнуулын ерөнхий газар маань харамсалтай нь өнөөдрийн их баригч намын дарга ерөнхий сайд гэдэг хүний доор албан ёсоор байдгийг та бүхэн бас мэдж байгаа. Тийм болохоор би өнөөдрийн эрх баригч нам Монгол улсын ерөнхий сайд Ухнагийн хүрэл зүг танд бас энэ хэвлэлийн багварлаар хандаж хэлмээр байна. Та үнэхээр өөрийнхөө шудраг ёстой тэмцэж байгаа. Өнөөдөр олонхоо болсон энэ нам засаг улс орныхаа нийтлэг эрх ашиг, нийт ард түмнийхээ төлөө үйлчилж байгаа. Улс орноо ман ба манаас бусдна гэж үзээгүй нийт ард түмэндээ үйлчилж байгаа. Монгол улсын ерөнхий сайд мөн бол та энэ өвөөгүй үйлдэл хийсэн өөрсдийнхээ намын хакерын үйлчлэгийг үзүүлсэн. Энэ улсуудтайгаа хариуцлагыг тоолж шударгаар сонгуулийн дүнг гаргах хэрэгтэй байна. Энэ олон тойргууд дээр дахин сонгуулийн санал хураалах хэрэгтэй байна. Тааны шудраг ёсны тэмцэл яг шин сонголтоос, яг энэ цаг мөчөөс, яг ийм үйлдэлээс эхлэх ёстой. Та ингэж Монгол улсын нийт 3 сая 300 мянган хүний ерөнхий сайд үндсэн аюулгүй зөвлөлийн гишүүн гэдгээ харуулах ёстой. Та зөвхөн манд үйлчлэх ёсгүй. Та үндсэн хуулиндаа Монгол улсын ерөнхий сайд. Та энэ хууль бус үйлдэлийг тасан зогсоох эрх, боломж, хүчин зөвхөн танд байна. Энийг ч гэсэн бас Монгол улсын ерөнхийлөгчд хандаж хэлмээр байна. Та өнөөдөр манын гишүүн биш. Та өнөөдөр намаасаа хуулийн дагуу түтгэлцсэн нийт 3 сая 300 мянган хүний ерөнхийлөгч. Энэ утгаараа ч гэсэн та энэ шудраг ёсыг эрхэмлж энэ олон хүний илтэд гарцсан байгаа энэ фактуудыг тодорхойлж маш богино хугацаанд энгийн ямар ч дүрмэнд байдаг тэмцээн уралдаанд ч энэ ноото байна. Би нэгээр орох гэж байгаа даа биш. Дахиад сонгуулъя. Би дахиад барилдъя. Тэгээд би ялагдвал үнэхээр боддоор тоологдоод ялагдвал би хүлээн зөвшөөрөе. Би тэрнээс өнөөдөр дарханчуудын итгэлийг авч дарханчуудын уухайг би сонсож нэгээр орчоод ингээд би бууж өгөөд бусармаг хууль бус шудраг бус нийгэмтэй эвлэрээд хойшоо сууна гэдэг бол эргэн үний хувьд өнөөдрийг хүртэл би бас өөрийнхөө туулж өнгөрөөсөн амьдралынхаа хувьд утга санааны хувьд нь бол туйлын утгагүй. Тийм болохоор миний тэмцэл үргэлжлэх болно. Тийм болохоор энийг хэрв та ерөнхий сайдаа, ерөнхийлөгчөө яг олон нийттэй хандаж шударгаар байцгаая. Шудраг сонгуул болох ёстой гэж хүлээн зөвшөөрж байгаа бол та өөрийн хүний гэж намайг ялгуурлахгүйгээр энэ асуудал гарсан энэ бие даагч нар дээр илтэд хоёр хуваагдаж саналууд нь алдагдсан энэ тойргууд дээр дахин сонгуул хийчих. Энэ бол уг нь алга болж байгаа саналууд хаашаа шингэж механикаар нэмэгдэж орж байгаа бүгд уул мөрнө гарнаа хар машин дээр. Энийг хөндлөнгийн софтверийн аудитинг олон улсын компани оруулж ирээд бид нар давхар шалгуулсан ч болно. Тэрнээс биш тагнуулын ерөнхий газарт ийм ажлыг дан ганцаар нь дайгаад үлдээнэ гэдэг бол туйлын их өрөөсгөл та бүхэн ойлгож байгаа. Яагаад гэдгийг. Энэ бол ганцхан нэг төрлийн факт биш ээ. Өнөөдөр энэ сонгуул хүчингү бол хоёр дахь том факт нь байгаа. Дархан уул аймгийн жишээгээр ярив. Өчигдрийн айконы сайтн дээр гарсан байгаа. Та бүхэн харсан баг. Дархан уул аймаг дээр маш олон иргэд биднэр дээр бүртгэгдсэн байгаа. Ирээд манай штабууд дээр бүртгүүлээд явсан. Энэ юу вэ гэхээр айлын эзэгтэй эзэдүүд нь өөрсдөө хурж ирээд манай гэрийн хаяг дээр танихгүй 3-аас 4 хүн, 5 хүн бүртгэгдсэн байна. Энийг одоо яах вэ гэж гайхаж ирж байгаа. Энэ нөгөө олон нийтийн ярьдаг хэллэгээр бол сарцаа гэдэг хэлбэр. Ийм хэлбэрээр сонгуулийг бодлоон тулж байна. Ийм хэлбэрээр шудраг бус сонгуулийг хийж байна. Ийм үндсэн илтэд хоёр факт байна. 6883 хүн Дархан уул аймгийн хэмжээнд илүү гарч бүртгэгдэж байна. Энэ бол ялтын хэмжээний
маш олон ялах магадaltaй хүмүүс дээшээ гарч ирэх ийм хэмжээний зөрүүнүүдээ. Энэ алдагдж байгаа над дээрээс 7311 санал энэ их баригч талд нэмэгдэж орж байна. Энэ бол шудраг бус байна. Ингэж сонгуул хийж болохгүй. Ийм сонгуул яасан ч байж болохгүй. Ийм дүр эсгсэн арчил манай улсад байж яасан ч болохгүй. Дэлхийн олон нийт харж байгаа. Энийг бид нар олон улсын байгууллагуудад өгч шалгуулахыг хүсэлтийг гаргаж байгаа. Бид нар ийм бусрамг зүйлийг хүлээн зөвшөөрж болохгүй. Энэ дээр анхаарлаа хандуулж, энэ дээр зарчимтай хандаж, энэ дээр үйлдэл хийсэн улсуудын жинхэнэ утгаараа хариуцлагын тооцоолж чадах бүрэн эрх мэдэл ирэх барьж байгаа нам Монгол улсын ерөнхий сайд Ухнагийн хөрс үг танд байна. Монгол улсын ерөнхийлөгч Халтмаагийн Баттуулга танд байна. Энэ шудраг ёсыг энэ цаг мөчөөс эхлүүлцгээе л да бүгдээрээ. Энэ цаг мөчөөс эхлээд хэдүүлээ шин сонголтыг хийж байгаа бол шин цаг шин 30 руу орж байгаа бол эндээс эхлээд гараага зөв эхлэе л да. Энэ гараан дээрээсээ бүгдээрээ шудраг амьдрж эхэлцгээе л да. Энэ нөхцөл байдлыг хангахын төлөө иргэний дуу хоолой болж энэ олон бие дааж энэ олон саналаа алдсан хүмүүс бас энд цуглаж байна.